Тийм гоё амттай юм шүү дээ. Гоё амттай юм тий. Гоё амттай байлаа. Пэлзэн gummy bear, gummy bear гэнэ, gummy banana гэсэн байна. Тэгээд энэ аймар гоё энэ pineapple тий. Арга хэмжээнүүд явагдсан. Тэгснээрээ нийт энэхүү хэрэгт холбогдсон 70 мянган хүмүүсийг хорьсон. Гоё амттай байна. Энэ ялангуяа гоё юм байна. Би ямар юм хужааг нь авсан юм шиг байна. Ингээд 69 гэсэн байгаа байхгүй. Хужааг нь авсан юм шиг байна. Тэгээд маргааш гоё бялуу авсан чи бялуугаа эдсэн бичлэгээ харуулнаа. Тэгээд part 4 гэж оруулна шүү манай. Та нар манай лайк дараарай, subscribe дараарай. Part 4 маргааш орно. Тэгээд part 4 хүртэл. Өдөр болгон part нууд болно. Пока. Bye. Өдөр болгон part 5, part 6 гэдэг орно. Bye. Маргааш part 4 орно. Сайхан амраарай. Орой болж байна.